За, анх энэ засгийн газрыг байгуулахад анханаас нь дэмжижсэн хүн хурдтай хөгжлийн төлөөх зориг гэдэг нэр орж ирэхэд ямар ч сүржин нэр юм бтэ гэж бодож илаа. Одоо бол энэ яг онсон нэр байж л тээ. 30 гэр бүл гээл бид нар ярьдаг байлаа. Сүүлийн 15 жил ярьж бичиж энэний төлөө мөн ч их нэвтрүүлэг хийж явсан хүндээ. Тэгээ юу гэж бодсон гэхээр энэ их хурал дотор орж ирээд энэ дотор зоригтой байгаад, шударга байгаад, өстой Монгол улсыг хөгжүүлэхийн төлөө бүх юмоо хийгээд, говьдоо ус татаад, говийн ард түмнийг баярлуулад ингээд явчихна гэсэн чинь 30 гэр бүл биш, 3 гэр бүл л байд юм байна. МСС од жаргал од бусад гэж. Одоо яг энэ хүмүүс энэ засгийн газрын аминд хүрч байгаа юм л да. Ер нь баялагын төлөөх дайн явагдаж байгаа. Наран цацралтын засгийн газар, Алтан уягийн засгийн газар мөн л ингэж өрлүүлж исэн. Том төслүүд хөдөлж исэн, баяртай байсан. Дахиад цаашаа явах байсан. Баялагын санг 18 жил гацсан 2007 онд улсын хурлаар батлагдсан тогтоолыг өнөөдөр хэрэгжүүлэх гээд оруулаад ирсэн. Гашуун сухад ганц модны хил дамнасан төмөр замыг холбох гээд Монголын төрийн өмнөөс Хятадын компанитай очиж найраа хийжсэн Energy Resource компаниг илрүүлсэн. Шууд зарласан. Энэ бүхний өсөнд Монголын төрөөс яасан ч их үс авч хандгүй юм. Яасан ч их дуустдаггүй юм. Тэгээ ерөнхий сайдаас нэг асуулт байна. Төрийн дээр нам байна гэж бид их олон жил ярьлаа. Залуу халуун наснаас ярьж бичиж явлаа. Дахиад нөгөө төрийн дээр чинь нам шийдвэрээ гаргалаа. Ардын намын баг хурал. Ардын намын баг хурлын шийдвэрийг өнөөдөр энд хэлцээ сууж байгаадаа гутж байна. Гэхдээ шууд огцроогүй өнөөдөр энд оруулж огцрох хэсэг ихтгэл үзүүлэх асуудлаа оруулж ирж байгаа хүний хувьд танаас асууя. Хурдтай хөгжлийн төлөх зоригч нь хэвээрээ үлдэх үү? Хэрвээ танд итгэл үзүүлэх юм бол та Монголын ард түмний өмнө амлаж исэн энэ том олигархуудтай үүсгэсэн дайна, тэр ухаан худгаа, тэр цагаан суурга, энэ олигархуудын савраасаа тавихгүй байсан баялагын төлөөх дажинд та ялд байгуулах зоригч нь хэвээрээ юу? Энэ байр суурнаас ухрах уу? Итгэл үзүүлэхгүй гэх юм бол та яах вэ? Би сая хэлсэн үгэндээ дурдсан, тийм ээ. Тэрний юу вэ гэхээр ялалт ба ялагдал аль аль нь нэг тийм одоо чухал биш. Гагцгүй үзэл бодол үнэт зүйлдээ үнэн чүлтгэн л өөрөө жинхэнэ ялалт юм аа. Тэгэхээр яг мэдээж аль шийдвэр гарсан миний хувьд сэтгэл зүй бүрэн бэлэн байгаа. А харин энэ тэмцлээсээ би ерөөсөө ухрахгүй. Ерөөсөө ухрахгүй. Төрийг худалдаж авсан, төрийг тэр чигт нь одоо блок үүсгэж контролцсон ийм одоо олон асуудлууд бол байна. За бас зарим гишүүд бас надтай уулзч байсан. Анх одоо орж ирэхэд ийм зүйл бас ярихт чинь худлаа байлгүй дээ гэж боддог байсан. Орж ирээд дотроос нь харсан үнэ юм байна гэж байгаа залуу гишүүдтэй би бас таарч. Тийм учраас миний итгэл үнэмшил, миний Монголын одоо нийгэм илүү одоо баялагын энэ асуудал илүү иргэдтэй хүртээмжтэй байх, илүү ил тод байхтай холбоотой энэ тэмцэл, энэ албан тушаалтай тушаалг үргэлжлэнэ. Энэ бол хувь хүний шийдэл. Хувь хүний шийдэл. А нэг зүйлийг би зөвхөн парламентын гишүүдтэй одоо бас уриалж хэлхэн зүйтэй. Мэдээж энэ яг уриалж хэллээ гэд бүтэн шийдэхгүй ойлгож байна. Бид эрх ашигын ирэмбийг том агуулгаар нь дэнслэгтэр дандаа алддаг. Тийм ч учраас би Санжаа сүргийн зоригийг хэлсэн одоо улсын эрх ашгаа эхэнд нь тавиач ээ. Намын эрх ашгийг хоёрдугаарт нь тавиач ээ. Хувийнхаа эрх ашгийг гуравдугаарт нь тавиач ээ гэдэг тэр зүйлийг эхэнд нь бичсэн. Яг л энэ дээр бид нар алдчихж байгаа. Яг л энэ дээр алдчихж байгаа. Жижиг сажиг томилгооны асуудал, сайд болсон хүн нь нэг юм бяр ороод. Дуурахгүй байгаа юм шиг алхаа гисгээ. За, тэгээд эдгээр чинь ингээд яваад байвал ингэн тэгнэ гэдэг асуудал, дараагийн сонгуул, дараагийн намын даргын эрх ашиг, ийм л зүйлүүд нэгдэж гад мэдсээр байж энэ асуудлаа зогсоох төвшөнд хүрч. Тэгээ нэг бид нар эрэмблэхгүй бол яг нэг удаа асуудал ингээд шийдэгдэж байна. Дараагийн удаа энэ асуудал яг хэвээрэл байж байна. Дахиад дараагийн сайд нар чинь дургуун өргөр харагдана. Дуудахт нь ирэхгүй байна. Ингээд дахиад асуудал бол. За, ингэж явж байгаад яг уу гэхээр бүхэлдээ төрийн нэр хүнд, парламентын засгийн нэр хүнд, намуудын нэр хүнд унана. Энэ нь өөрөө одоо тийм одоо том засаглалын хямралыг авчирч бас болдочгүй. Тийм учраас эрх ашгаа эрэмблэх зүйл дээр одоо бид нар ялангуяа одоо 126 та парламент одоо илүү их тийм дүгнэлттэй байгаараа. Би одоо залуу парламентын гишүүдтэй ч гэсэн бас уулзах болгондоо л одоо учирлаж хэлдэг зүйл нь энэ. Яг бас миний нэг зовлон байх шиг байгаа юм. Нилээн залуудаа ирэхээсээ болцсон. За, одоо ингээд үеийнхэнтэйгээ ингээд уулзлаа. Үгүй, одоо чи чинь надаас хоёр л насаар ах үсттэй. Яагаад одоо ингээд нэг учиргүй сургаал айлдаад байгаа энэ гэдэг нэг ийм асуудлууд бас болж байгаа. Үнэн, манай үеийнхэн одоо л парламентод орж ирж байна. Гэхдээ энийг би бас хэлэх үүрэгтэй. За, тэгжээж бид нар илүү их тийм том агуулга харахгүй бол жижиг.